Дэлхийн монголчуудын Эмбэл радио 88.1 урлагийн дээр суугаад харуулан сонсож буй эрхэм таны энэ өдрийн амар амгалан дахин айлтгая. 7 бүрийн даваагаас баасан гарагийн цаг мөчид радион 3 дугаар студиэс хөгжилтэй хөнгөн байцгааг сураатагаар Яна нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шүдүрдэг. Яг одоо Улаанбаатарт 17 цаг 13 минут болсон. Өнөөдөр 2025 оны 4-р сарын 16-ны 5 гарагийн Яна нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч намаа Мөги, Анжгаа, Гэрлээ, нариулагчаар Гамболтын ангаранаар арилж байна. За нэвтрүүлгийн хамтраалагчаар UBS хоолой эзэн хүргээд үгийг сураатагаар за мөн Ариг банк 5 тэрбум хүртэлх бараа татаа авах барьцаагүй зээлийг болгож эхэллээ гэд Ариг банк хамтран ажиллаж байгаа баярлаа. За өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцсан сэдв BBD бүү гэдэг сэдвээр ярилцсан. Ямар юм аа? BBD бүү. За өнөөдөр бүгдээрээ үнсгэлжингийн дөрөв туурна. За дүр мөрөө сонгох шаардлага байхгүй. Угаасаа үнсгэлжин яг нөгөө хүүхэлдэйн кино байдаг штэ. Хүүхэлдэйн киногоор нь дүр хуваарлагдсан байгаа шүү заяа. За одоо үнсгэлжин Би юу? Тийм ээ. Цаан чи хар үнсгэлжин гарчдаг чи болоход явах бай. За Чи угаасаа үнсэн сар хамттай байж та. Үнсгэлжин. дугай хойд их аанжи. Намайг хулгана ол гинэ. За Та ямар хулгана нэ? би жижигхэн хулгана. Нөгөө махлаг бүдүүн газ оо. Бишээ харин тэрний Газ. бишээ тэрнээ чинь зэрэгцэж гүгээд Наад хамгийн зохинтой сэргэлэг юу? Туранхан Чи найз зохинтой шүү дээ. За Номин газ болох уу? үгүй номин том хөлтэй их чинь шүү. Нэг хүүрээ. Том үлдээ их чинь. Нөгөө царай муутай муу аймаг том үлдээ юу? Тэр хоёр чинь хоёулаа царайд хоёулаа том За үлдээтэй. за Царайгаар нь яг л өгч шүү. Яа яг адилхан юм. Би янзсан нөгөө ягаан нь болчих ёстой. том хөлтэй ихч л гэж юм. Том хөлтэй ихч гэж юм. Нөгөөд нь нэг тийм тэнэг муухай халаатай тий. Хаач тэр ээж нь давгүй хүн байж. За басчгэр та уруу хүн шүү хүн. Би хулган штэ. За ингээд өглөөс ирсэн чинь мөөгийн чинь үнсгэлчин болцсон байгаа заа юу. За. Өөрийгөө хараад ингээ бүр гаагшаа хараад цочоод ойрлж харлаад бүү юм байлжсэн чинь хойд их аанжи чинь дуудлаа. За чи яг яах вэ? Үнсгэлчин чи уул нь язгууртай юм билээ шүү дээ. Тэрний ямар хамаа тэр дуудчихвал дугаал Яг ийм ээжтэй болцсон. чи зүгээр дугаал ир. Олон юм солиороо дахиад. Чи тэр гар бүс хамаач байхгүй. Одоо чи манад амьдарч байгаа. Хоёр хүүхдийн бандаж угаасан уу? Анжаа бүр алхам байна аа. Бурхан минь. Одоо өөрөөр хэлбэл 8 цэцгийн бандаж шиг угаасан. Чи нэг гоё нэг үнсгэлжинтэй хайр. Одоо нэг чамд амар гоё бодож гарч. Царай муутай тэнгийн тэгээд өмдөндөө баац юм аа. Мөнгө байхад яа тий ээжээ. Яа тий. Засуул чинь тий. Бандаж угааж байгаа бүсээ. Чамд туслах цорын ганц хулган бий л байна. Би лав тэгнэ. Царай муутай тэнэг охтууд бандаж байсан ч. Тэ та зодуулсан шүү дээ. Зодооч аа. Өнөөдөр гоё бүгдээрээ энэ боломжийг ашиглаад мөөгийг дарж авцгаая. Тэртээ тэргүй бандаж угаадаг хүн багт бүсээ арчичаад. Хань яах гэж аа. За ээжээ. Номин баярлаа нас. Яа ингэж таар ёо. Баярлалгүй яа тий. Амар гоё боломж гарч байгаа чинь тийм үстэй. Бүксээ арчдаг байсан ч арчихгүй. Чи нэг яг наатаараа нэг зангарахтай шүү өнөөдөр заяа. Яг матернуудыг матернууд Хоёр цагтд бандгаас ойлно. хоёр зүгтэн гэхээр ингээл баг тутамдаа солих байж таа. Баада бандаж татлаас соллоо. Дахиад идээ дахиад баасаа ёо. Бандажаараа бүсээ арчаад тавьчих юм байна. Тэгээд үнсгэлжээ ингээл дуудаж чаваг. Чаавас. Яах гэж үнсгэлж байна. Чи яах гэж юм үнсэн сарал цамцсан. Тэгээд үнсгэлж болчлоо шүү дээ. За ингийн байна тийм үү? За ийм юм болох юм байна те. За өнөөдөр өстө гоё наа Би гоё. хоолт нь хор хийж аалнаа. Хөөе тийм бодвол болохгүй. Чи үнсгэлж юм биш болж шүү. Юу? Чи сайхан санаатай шүү дээ. Энэрэнгүй Чи ээ. сайхан санаатай. Чи сайхан санаатай. Миний хоёр их чи бандаж гэж үнэрлээ. Тэр чи өөр үсгэж битээ хуццаад байгаа. Үгүй энэ үнсгэлж амар сонин үнсгэлж байна. Та хоёр одоо нийлээд дараачтэй. Өө наад чи Би ч одоо улган юм чинь час гэж дуграал гүгээс тааш. Та муу
Булганаа баг нэрээ баг булганаараа бандгаа угаалах юм байна. За нөмө. За зүгээр агаараа өө энэ өөрийнхөө харин ийм амар дээрэнгүү наад чи наадах чи өлгөөд авчин хөө над руу шитчүүд яах юм бэ чи дарагдаад өвчтэй болчихны бандажнц чи. Тэжээ мандараад. Тэгэж штэ. Гэрлээ хүүрээ хайч. Мандараастайгаа болж ирсэн. Хаа тэгээд үлдэгдлээ нэлээд даачнаа. Энэ мө гэрлээ хүүр ийдэж шүү. харин мөр ах ийм сонин үсгэлж юм болох гэдэг байхгүй юу? За одоо нөмө чамд одоо заяа чи асар муухай аашта. Царай муута. Атааргуу хойд игч болж байгаа штэ. Би угаасаа царай ботой За яасан тэгэхээр үнсгэлж нь мөөгийг ямар ажил даалгах юм шууд хэл. Одоо чамд амар гой боломж гарч ирж би бол зүгээр сууж ийн. Тэгээ Чи хувцас зүгээр юу хийхийг нь хэлэлтэй яа. Чи чи ядаж нэг юу хийдэг чи гудрал байж чи юу хийх вэ? хоолоо хийлгэн. Хоолоо авчруулна, хоолоо халбагдуулна, хувцаа өмсүүлнэ, хувцаа угаалгана. Яг өөр гой ашиглаач. яг хоолыг чи авцраад үдэн дээр нь тусаа хийнэ гэх. Тэнийг хойд. Нэг тустаалыг гудрал мэдгүй дээ. Жаа давсны ихчүү тань. Тэгвэл би тэгэн штэ. Би ямар санаа царай ботой гэсэн болохоос санаагүй гэж хэлээгүй юм чи. Наад хоол ихлэ өөрөө халбагдаг штэ. Тэг өөрөөр нь халбагдаг. Өөрийнх нь нустай хоол юм чи яах вэ? Тэгээд нустай эсхийг халбагдаад өгчин мэ энийг эдгээ. Тэгээд үлч. Чи мэдгүй шүү дээ нустай эсхийг. Одоо бэлдэг болчихсон. Хоол идэ. Хоол. Миний сайхан хаад айдаа. Нөгөө тийгээд бандастайгаа ингээ бөксөө байжж байгаа гарч ирлээ. Тэгээ бүр нөгөө нэг яад штэ. Хан ман тааз бас бүх юмаа угаалгана. Тэгээд цаг тус ингээд тоос ингэж Тэгээ би гэрлэг авдарж байгаа шахаж агаад баалгачихна. Яа, миний хоол. Удууны баас чи барыг мэддэггүй нэг бөөрөг жижиг харах юм л байгаа. Оо чи тэнэг юм чи. Чи бол хар перцэн ингээ. Энэ хүчтэй өрөөхөд. Хоттой хот хийдэг болоо юу. Би хулганы бас хараа л мэднэ. Ана хоттой болоо юу таа. Яа, Гүнжтэй үр намайг дэвштэй те үнсгэлжийн дарамтлах боломж гарч ирэн ш нэмрэг үнэ. Чиний дарамтлах биш юм уу? Гүй чи өстө чамаар бүр гулганы паста өөрийнхөө нустаа хоод идүүлэх гээд ш. Энэ одоо тэгээд зүгээр ариу явдлаа. Яа, гараа хоолыг идэж яхад гэрлээ би тэр инээлтэй. Энэ хаалагдахгүй байна. Чи муу хаалгаа. Хотгоныхаа нүхэн дотор ингээд суудсантай. Үгүй ямар сонир яасан үсгэлж юм. Муухайг үнсгэлжин болгоод нөмөг ингээд дарамтлах боломж өгсөн чинь чи ингээд нэмэргүй байна. За хамтраа хэлээ. Массаж хийлгүүлээ нэмээд. За нөгөөдгөө хараа бөөлчөөд. Хамтраа хийж ярьсны дараа үргэлжлүүлээ манайха. За Улаанбаатар хотод 17 цаг 21 минут болсон. За манай найруулагч санал асуулга оруулсан байна. За ингэж таны бодлоор энэ нэвтрүүлгийг хэн нь илүү сонирхолтой болгож чадсан бэ гинэ? Нэгтэн зөрөгт нөмөө. Йоо, чи тэгээд зөрөгтэй байгаач хоёрт нь зориггүй гэрлээ үнэ. За гуравт нь үзэгслэнт мөөгийн дөрөвт нь үзээрийн анжи. За манайха Зэрэг айж чи даад гэж санал асуулганд идэвхтэй оролцоорой манайха. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар UB-ц хоол эзэн үү хүргээд өгье гэсэн яриатаар хамтран ажиллаж. За өнөөдөр бид нэр өөрсдөр нь хоол хөргүүлж ирсэн. За ямар ямар хоол идсэн? Би бүлгүүг идсэн. За Би бас бүлгүүг идсэн. юу Би бас идсэн? бүлгүүг идсэн. Би ганцаараа үхрийн шарсан хавар гитсэн. 13 цагт хоол захиалсан шүү дээ, тэ? 12:57-д орж ирсэн шүү дээ. Мундаг. Би бүр яг ингээ хоол ороод ирлээгээд цаг харсан чи 12:57 болж ирсэн. Яг 13-т хоолоо авна шүүгээ захиалсан. Эдгээр зүгээр яг ингэж хэлээ. За манай давуу тал бол те цагийн дотор заавал таны хоолыг хүргэнэ. Яагаад гэвэл манайх чинь UB Cab-ийн ингээд нэг компани нь учраас те бид нар UB Cab ашигладаг. Манай тэгээ UB Eats-ийн чинь нөгөө нэг юм мопедтэй давчдаг учраас түгжирлэн ороод таны хоолд ингээд саатахгүй. Манай залуучууд бол зүгээр. Та хаач харсан бах UB Eats гэсэн ногоон
савтай мопед хараа үзтээ тэр чинь манайх штэ л гэж лээ. Дундаж хоол хүргэлтийн дундаж хурд нь 52 минут гэдэг бүр гаргацсан байна. Воо. 52 минут. Тэгэхээр яг дундаж минутанда яг хүрээд байна те. Яг болоод ирсэн. Манайха надаа яг юу нээр таалагдсан гэж. Бид нар ингээд хүүхнүүдээр ингээд заримдаа 1 минутээ ингээд сайхан юм харь суугаад сайхан шоуд ч юм уудаад ингээд юм хүмүүс дуусчих штэ тий. Тэгээ ингээ гарах болохоор нөгөө дан хүүхнүүд болохоор чи ор би гар гэл тэгээд дэлгүүр мэлгүүраас хоолт амар ядаргаатай. Тэнгүүд нь бид нар ингэдэг байсан байхгүй юу? Одоо энэ UB-ийг гарч ирэхээс өмнө ингээ UB gap дуудчихын заяа. UB gap дуудангуудаа ингээд нөгөө таксины шалгаж нэртлээ гингүүд ийшээ яваа тим юм аваад тэгээд ингээд километрээр чинь ингээ мөнгөний өгчээгээд тий. Дараа нь эдний нөгөө хүргэлтийн үйлчилгээ гэж гарсан штэ. Дараа нь хүргэлтээр нь ингээд дуудчихсан. Одоо UB чинь бүр хоолтоогоо уух юмтай бүх юм аваад ирнэ. Энэ бүр үнэхээр таалагдчихэж байна. Одоо тэнгүүд эдний гаргаад байгаа хамгийн гоё юм нь юу гэж яг өдрийн цайны цагаа UB эцсээр ав гэдэг байгаа байхгүй юу. За тэнгүүдээ хэдүүлээ жишээлбэл өглөө 8-9 цагт ажилдаа ирэнгүүтээ өдрийн хоолоо 12 цагт эсвэл 13 цагт захиа авъя гэж захиалчлаа заяа. За тэнгүүд яаж юм гэхээр би ганц хоол захиалсан ч 20 хоол захиалсан ч нэг хаягаараа захиалах юм бол хүргэлтийн мөнгө нь 1000 төгрөг. Өө тийм үү? Вау, ямар би одоо таймер тийм байхгүй юу? Одоо чинь би ганцаар захиалж идэл анжаах өө надад нэг загчаарэ, та нэг загчаарэ, мөгийн ахныг загчаарэ гэд дөрөв болчлаа шүү тий. За тэнгүүд за бүр үсрээд миний таньдаг 7 давхрын хүн захиалдаг гэж ботой л та. Тэгвэл би хаягаараа захиалж байгаа тохиолдолд хэдэн ч хоол байсан 1000 төгрөг л өгнө. Яг энэ ажлын даваагаас баасан гарагт 5 өдөр өдрийн хоолндоо ийм хүргэлт юм. Одоо хэд болж байгаа вэ? 5:24. За төрийн байгууллагын ажилчид бол одоо тарцсан гэрлүүгээ явж байгаа тийм үү? Ааха. Дүгжрэл явж байгаа аах. Тэгээд энэ тохиолдолд одоо жишээл 5:24-д эднийх рүү UB Eat гэдэг аппликейшн байгаа. Тэрийг ингээд татаад оронгууд баахан янзын хоолнууд галтгоонууд нээлттэй байгаа. Та тэрэн дотроос сонгоод гэрийнхэнтэйгээ ярьж байгаад өнөөдөр хэдүүлээ юу идэх вэ? Хятад хоол идэх үү, солонгос хоол идэх үү? Өөр ямар хоол байлаа да пицца, элдэ бусын юм зөндөл юм байлээ юм. Тэгээ Монгол галтгоо бүгдээрээ байгаа юм чинь тийм хоол гэнгүүт та одоо 5:24 болж 5:24 захиалчих юм бол та нэг 6 хагас гээд гэртээ очиход чинь хооч биелийн ирсэн. Гэрээ чи гадаа ирсэн байх гэсэн үг байхгүй юу? Окей. Тэгээд ямар ч зовлон. Гэтэ оройны хоолны хүргэлт бол өөр бодогдно гэдэг байгаа ш тий. Яг тэр нь бол нөө хаашаа өргөж байгаа та хамаатайгаар та хоолоо захиалдаг дуусангууд тэнд авна гингүүд яг тэр чинь манайх хүргэлтийн мөнгөнд тэд гээд хоолн дээр нэмэл нэг л авч байгаа. Нэг л авч байгаа. Өдрийн хоолн дээр бол гоё яагаад байгаа. За тэгэхээр UB-ийн шинэ хэрэглэгчийн урамшуулалт зарлагдсан байгаа. За энэ нь та эхний захиалгаа хийгээд 8 төгрөгийн эрхийн бичиг авах боломжтой. За тэгээд эхний захиалгаа хийгээд 8 төгрөгийн эрхийн бичиг авангуудаа үүнийгээ дараагийн захиалганд ашиглах боломжтой. Өөрөөр хэлэх юм бол би одоо 2 дахь удаа хоолоо захиалгахдаа 8000 төгрөгөө ашиглаад бас асуулчих болно гэсэн үг байхгүй юу? Окей. За чамд би чамаар арга зааж өгье заяа. Чи эдний одоо чи жишээл байгуулгын 20 хүний хоодыг чи өөрөөсөө ингээл захиалаад авах юм бол 20 хүний захиалганы чинь 5% чам дээр хуримтлагдаад байгаа юм байна. Бас бонус. Тийм бонус хуримтлагдаад байна. Чи тэгэл 20 хүний буйнаар дараа нь үнэгүй хоод идэж байгаа. Яг байна. За илүү дэлгэрэнгүй мэдээллийн 77 5 16 16 гэдэг утсаар аваарай. 75 5 16 16 яалчгүй дөрвөлөө хоолыг нэдсэн болохоор маш 5 минут ярьлаа шүү. За UB-ц хоолоо эцнөө хүргээд өгье гэсэн өрөөтэйгээр хамтран ажиллаж байгаа баярлалаа. За өнсгөлжөө үргэлжилж байна. За ингэсэн. За та хоёр хэл. За чи ингээ үүрэг даалгавар өгсөн чинь наа чи угаасаа хийж чадахгүйгээ урдаас чинь цор гэдэг байлаа. Улам илүү ажил өгөх юм уу яах юм? За та хоёр зод ээж шууд зод. Үгүй би ерөөсө зоддог тийм актер хадам хойд ээж биш шүү. Би зүгээр л тэр худаг байгаа шүү дээ. Манайх чинь нэлээд хүүтэн худагтай шүү дээ. Худгийн нөгөө нэг ийм юу байгаа шүү дээ. Ийм юу лээ? Таг уу? Үгүй ийм нөгөө нэг торох байгаа шүү дээ. Дотроо доороос ус гаргаж ирдэг ховн. Тэрэн дотор судалжаа доош нь хийгээд тэгээ хөт усанд нэг би ээж нэг актер сайхан сэтгэлтэй хүн болохоор цаг гаргах нь байлгадаг. Гаргаад ирэхэд зүгээр шажигдэн штэ. Хэсэгтэй л наад чинь зүгээр өстө. Ороо бутшгүй хүн штэ наад чинь. Үгүй би хоол амар хийнэ. Яа наад чинь штэ. Шажигдэлгүй хүн штэ наад чинь штэ. Таны хоол руу нөлбөл домгийн хоол руу тусаа игээл тэгээ ингээл хүргэж өгөөл. Худагны доошоогоо юм аваадрыг харж хат нь би араас нь өшгөлчий заяа. Тэгэл бүгд өгчин минийх үү. Чи өөрөө бантааш авах болно нэрийг. Тэгэж балтгүй. Чамаа бүр яагаа мэдгүй байгаа ч хүмүүс арга зааж өгч нөмөө сэрэлтүүлдэг шингөө өгчих гинэ. Үнсгэлж ин дөө. Түгэлгээд юм уу? Нөгөө мө хулганаад байцгаа. За тэнэгдэн наарай. Өөчөө. Надад ганц олдож байгаа юм уу хулган байна. Иш чаавас. Яа
Яагаад ч мөөгийн ахыг барахгүй юм байна гэж нэрээ. Үгүй одоо барнаа. Одоо барах хэлж чинь зүгээр. За, Худагт нэг цаг болгоод гаргаад ирэхэд наадах чи ерөөсөө зүгж. Бэмбгэдл юм. Тэгээ би нөгөө хоол руу нусмасаа хийж байгааг нь харцсан заяа. Тэгээ би танд ховлон штэ. Анжаах юм бижгүй 100 хүн хүлнэ. Эхлээд өрөөс татдаг. Хүслийн ор баг дасгасаар байгаа. Нэг өдөр түгээл ихтүүлээ. Тэгээд ханиагаад ингээд доош болоод улам улам бэйн удаад байна. Ээж уртаслахгүй дээ. Хүй ямар янз юу үзэж бэ? Шууд өгүүлж болохгүй шүү дээ. Тийм бол боо юм бол тэгэхээр баг хүнслийн орон дасгасаар байгаа. Би байх ёстой үстэй. Тэгээ чи ажиллаа хийгээч. Хэрвээ надад ирсэн хоол байна штэ. Жохон шорогдуу санагдаад байх юм бол би шууд өөрийнх нь хоолыг нь хорчихно. Тэр мүү хулганаа идэн үз. Хайд хоол хийж яхад ичж штэ. Хоолоо хийж яхад л ичж. Би та хоёрын гараас хизээч юу ч идэхгүй мөөгийн өгсөн хоолыг л идэн штэ энэ чам. Юу яриад байгаа? Гээ би мөөгэд хоол өгөхөө өлчлөр мөөгээ чи үлссэндээ хулганаа л идэх юм байгаас өөр юу байдгийг. Ид гал дээрээ шарцсан. Ууч дарааг ирлээ гэж. Тэгвэл нааш дустахгүй одод бүр ядарч зүдэрч зовно штэ хөөх юм өнсгөлж. Хулганаа идэхгүй байх чи сэрэлтгээр хэрэглээ штэ. Онгоо шиг даа амаа гэдэг шиг болгоногүй юу? За чи шиг анжаа бантаад нас. Оост хулганаа Энэ чи имхтэй ой. дэши доош Чи имхтэй. Би зихгүй тэгээ надаар яах гээд байгаа. Сүлдээс чи барьсан. Ордаа. Би эмхтэй яахавтай тохиол эмхтэй хулган байсан ч яд юм. Би гэрлээр орж чи юм эмхтэй заяа. Тийш үү. Тэгээд болоо. Яа чи юу намаа хүртэл дээрлэх юм уу те? Хүний хоол болгож байгаа хүн наад чинь. Би тэгээд байвал болжморуудаа нийлээ чиний даашсан чи ойж өгөө боллоо шүү. Болжморуудаа нийлээ бүр олуулаа бүжгэлэх юм шүү. Ай бүрөфөн. Гэрлээ бүр автсан те. Цуглаандаа манайха. Нөгөө чинь ахаас юм. Тэний хүүгэж дахиад нөгөө шингэнэ өгч. Яа. Ахаас. Энэ үнсэлч чи баг өгөөг байхад өөрөө нэхэж агаад юм шүү. Тийм сүлд гэрдэж гэсэн амар дуртай. Тэсэлтэй. Тингээ ард яах вэ? Чимэл таа. Чи гацтай тийштэй. Чи яах вэ? Нөгөө юм орхоо өгөлтөө. За, Улаанбаатар хотод 17 цаг 30 минут болсон. Нэвтрүүлгийн маань дэмжин ажиллагчаар Ар жанжуулангийн анхны ундрагаас олсон аршаа хандгата жанжуулан дэмжиж ажиллаж байгаа. За хандгата жанжуулан аршааны их ундрагыг бохирдуулахгүй он удаан хугацаанд онгод агшин байдлаар нь хадгалах хойч үедээ өвлүүлэн үлдээх үүднээс 2011 оноос ундрагыг онцгой хамгаалтанд авч чиглүүлэгч олонд хүргэх зорилгоор хүнсний эрүүл ахуйн шаардлага хангасан савлгаатаагаар үйлдвэрлэх болсон. Та өөрийн болон хайртай хүмүүсийнхээ эрүүл мэндийг даатгаж дэлхийд өрсөлдөх үндэсний үйлдвэрлэл үндэсний брэндэд дэмжээрэй. Захиалгын утас нь 88 57 37 73 88 57 37 73. Нэвтрүүлгийн дэмжээ ажиллагч Ар жанжуулангийн анхны ундрагаас авсан шан хангата жанжуулан баярлаа. Баярлаа. За баярлаа. Би бүү үргэлжилсээр. За дараагийнхаа асуулт нь юу штэ те ингэж заяа дараагийнх нь асуулт нь. За Анжи охины өгсөн үүрэг даалгаврыг эсэргүүцэд байвал та гэрээсээ хөөхүү гинэ. Охины чинь өгсөн үүрэг даалгаврыг гэрээсээ хөөчүүл та гэрээ дотоод зэрэглээд байгаа. Гэрээсээ тийм хүн би ерөөсөө биш. Миний охин наашир гэл тэ хайрлаж байгаа бол тэгж байгаа бүхсээр алгадчих. Намаагүй. Гүүштэй үнсгэлж игэл алгадчих шүү дээ. Юу гэж тэ чи. Юу гэсэн үг тэгвэл Чи манай охин юм байна. Яа ямар муу. Хулгана гардаг. Би нэг бургастай заяа. Цаашаа тонгоо. хулгана эдэн чиг баон чиг гэдэг юм шиг шүү гинэ. Бүгдийг нэ наадах чи ерөөсө хулган тэр хараа ерөөсө тэр хулганы сүүлдээ бүр харин тэднийг юм туслах биш баг амарг нь юм байж. Нэмээ Анжи гуйчина. Тоор одоо ингэж би болон тоороос алан гэж бодсон байхгүй юу? Ийм гой харин би амар би боксроо ороод гэж алж байгаа юм шүү. Чи өөр яах юм? Энэ бүр ерөөсөө тийм үсгэлж шинжэндээ орохгүй байна. Оруулаач тээ. Орохгүй.
идэд баваад бүр аач наач ямар ядаргаатай юм бэ? Чамаг Хулган манай талд орчихоо. Чамаг ингэж заяа. Чамаг ерөөсөө би нар өөд харуулахгүй. Бургасаар ороолуулж явахдаа гэрлэр бараас. Манчестер мазохист байна. Чи битчээрээ. Би чамаа буцаад ингэж шоо. Би хааганаас. Ямар юм бэ? Яа. И сакатай нэг одоо яах вэ? Бүр амар болоод байна. Тэгснэ нэг юу дээр очсон тэгээ. Энд чи тэгээд нэг юм хааны ордод очдөг үстэй. Очихгүй энэ язаар очихгүй. Очдгоороо очиж штэ энэ чи. Бүжинд очингуудаа тэ нэг хааны нэг хаахуутай бүжгэлсэн ч тэ намайг алгадаач. Тэгээд хаягдана. Нөгөө тийм гайхангууд нь бодөр шараагаа аяд цухтаад болоо штэ энэ чи. Йоо. Их аваач. За. Матар үлдээ мангар дөм гэж. Хой би барыг хажуу сайхан сэтгэлтэй байгаа. Оо чи харин чиний наад сайхан сэтгэл чи энэ хүнийг давраагаад байгаа байхгүй. Чи тэнэг юм чирээ мангартаад сайхан сэтгэлтэй байхгүй яг хөө. Миний хамаг шүлстэй хортой хоол идсээр байгаа. За. Би идэхгүй. Идэхгүй хаалт. Чи өөрөө хоол хийж чадахгүй юм чи идэхээс өөрөө шүү дээ. Мөөгийн чамааг Миний ингэ хулганыг бариад ичээрээ. Мөөгийн чамаас ийм асуулт асуусан байна. За. Энэ их ажлыг ганцаараа хийж чадахгүйгээсээ хойш намайг туслахаар аваад ажиллаа хийлэггүй эсвэл гэрээсээ шар тортой хувцас аваад явах уу гинэ чамааг. Гэрээсээ явбал хулганаа л авч явсан. Ачи Барыг бацаалагдаад байгаа. хотлогоо авч явж болох юм аа. Хулганаа л авч явсан. Тэгээд болоо. Үё. Хулганд туслах уу? За чи хотлогоо авах уу бодор шахаагаа авах уу? Хулганаа аав нөө. Оо гад тавтаа. Хахуутай суугаа сэтгэл мэт. Ерөөсөө тийм байхгүй. Тий, зүгээр сайн бөхсрүүн шахуурдаг хулгай нь болчих болж байгаа. Ерөөсөө наадханд чинь. Маа яст. Амар тоо. Ээлжлэж хурдаа. Одоо би. Чи жаагууд Өөрөө зөрүүлээд ингээд байл яач. Ингээд байл яач гэж. энэ жаагууд исэн. Тэгээд хулгайнаа чи бодвол нэг шахуурдаад нөөдгөр хэвтэрдэж штэ. Яаст дэмүү. Юу яриа да хайрлаж шахуурдаж тэр жижиг юм. Шахуурдаг зүгээр гэрлэгийн сарвануу зүгээр гэл ингээд л штэ. Чи ингээд л өгнө. Сатат. Уг нь ийм их ажил хийгээд байхад дарагддаг хандан дарагддаг байхгүй юу? Тийм штэ. Одоо ажил багтж байгаа Тийм л байхгүй. байна. Хоолны нэгтэй ажил багтж байгаагийн шинж. Тэр гадаа нэг хэдэн фермтэй болъё. Гараал тэр өстө нэг Хонь ямаа сөрөг гараад өстө нэг матар үлдээ мангар номыг тэгсэн хэсэг яриад. Матар үлдээ мангар номыг тэгчээд байна штэ. Үнэхээр та хоёрыг номыг мөөгийг барахгүй байна л гэж. Барчаач тэр барчаач. Өөрсөндөө алаад байгаа юм. Би одоо бас ахаад гаднаа юутэй фермтэй болсон. Газар хагалт. Тэр хулганаар хагалт гэсэн чи өөр хагалт гэсэн чи өөр. Газар базар хагал ногоо ялаж ногоо тарина штэ. Ногоо тарина. Галч. Ямар амар санаатай үнсгэлж юм бэ? Харин угаасаа үнсгэлч юм байхаар чи яаж дарагдах вэ? Йоо. Яг Юусе харахууранд харчих яг л энэгээр нь зохиол бичээд хэдүүлээ. Холливуудад зарах уу? Баахан залуучууд зөглөөлаа тэгэл матар үлдээ мангар номгийн хөлөөр дагалчих уу. Йоо яг дараа манай гэрт юу нэг золож. Тэгэл инээлтэйсэн. Бүгдийг хөөж гараад харахууранд хорчиё. Гэрлэг чи ихтэй болгоно алж ийн. Чамааг угаасаа чи ингээд баахан ирчүүд даавлаад ирэхээр чи онгирн штэ. Тэгээ гой харагдахаа байж байгаа чиний хөлөөр чин газар хаална гэдэг штэ. Йоо ямар ээ. Чи энэ ихчний юм бол энийг аваач тэр зойр морьнд хийлдэ. Харин би хийчи. Би хийцээ. За. Би хийцээ. Харахгүй нөхөд байгаа үстэй. Тэгэл удахгүй үсээд хол хаягаа чэлг штэ. Нөгөөнийг харангуй дээдлийн өрөөндө дуулж явахдаа ингээд ээж нараас нь төвччихдээ шээ тий. Тэр өрөөндө. Би тэр түлхүүрийн 100-аад очиж штэ. Йоо. Миний үүрэг тэр л юм чи. Наад чи бас санаад байгаа. Шахурдал маа. Үлгүрдэг аваад бургасаа зооцсон. Мангар хүчтэй амар ингээ бөө шат батар амар зоож очиж байгаа шүү дээ би өстө нэрэ. Өнгөрөх үедээ өнгөрөөл дахих үедээ давхаа мөлхөх үедээ хаалганых нь үүднэстэй те. Эхлээд бургасаа хутггүй авах. Бургасаа төлөөрөө.
хулганаа чирээстэй гинэ. Аргагүй. Йоо за дараагийн дуртай уулгана л да. Дараагийн асуулт нэр штэ тий ийм асуулт байна. За ингэж шүү. Манай зохиолд ханхуу байхгүй болохоор залуу булаацлаж алдахгүй гэдгийг эртхэн сануулъя. Ялангуяа мөнх бата, номин цэцгээ та хоёрт гинэ. Зохиолч ингэж ütсэн байх юм да. Ямар залуу булаацлахгүй гэж. Йоо Хөгшин дайрачтай суух юм да тий. Хөрхийн намайг халааж ой. надад бас зориулсан асуулт байна уу? Гэрлээ та энэ зохиолд хулган шиг хөдөлмөрч явах уу? Эсвэл юу ч хийдгүү залхуу хулган болох уу гинэ? Юу гэсэн? Наад хүч амар хөдөлмөрчтэй. Би одоо хөдөлмөрч байгаас өөр аргагүй штэ энэ ч. Үгүй наадад чинь тийм залхуурах боломж алга. Тэр Ажилсаг нөгөө нэг үнсгэлчин баруун солгоог ашиглаж стаад гэж. За номоо чамааг ингэж чамд атгах хорон санаа гаргах боломж байгаа болохоор үнсгэлчин мөөгийг яаж хорлож хорлмоотвор байна. Энд боломжийг л ашигла номин цэцгээ гэж. За яг одоо. намайг тэгвэл би тэгвэл ходог руу нөө жичя. Ходог руу жиг. Тэгээд хоёр зарцгүй болчих чадахгүй шүү дээ. Би хоол хийгээ сурчээ хамаагүй. Ийм муухай. За чи ихлээр тэгвэл хоол хийж сурчаад ир. Чи тэр хүчгээ хоол хий заа юу. Хойлоо энэ хүний хоол гэдэг удахгүй хойлоо чадахгүй. Чи ихлээд хоолоо хийгээ сурчаад ирээ. Тэгэхгүй хоёулаа өсөж үхэн шүү Гэ дээ. амтгүй ч гэснээр эрүүл хоол хийн шүү би бол. Тий, үнэ. Ирүүлж түүхий хоол хийгээд тэгээд Өөрөөсөө хадаад уу? Байшингаа шатаачих болов гэж бодоод. Хоол хийх гэснээс эссэн бодох болов. Тоор нэрээс үнээр үү? Би айгаад сүлдээ бүр хэсгээ байгаа данжаах муу мангар хөөр гэлтэй өөрөө чамайг зодсон шүү буцаагаар. Хүй, яач л да. Тэгээ. Би нэрээ хоол хийгээ сурчий заяа. Одоо энэ үсгэлч чи зодуур амар дуртай байгаа байхгүй юу? Заараа юурээс амар заараас автай. Юурээс хийхгүй. Намайг хэлэг бариад байгаа байхгүй юу? Энийг юутай заа яах вэ? Юу явуулаасаа. Зүгээр сүултээ чи зүгээр ингээд гоо миний загт болчихлоо. Оо энэ хүүгнүүд ч ямар дачаалтай өнсгөлж юм бэ? Ханхуун болчмоор айл гэ гүйлдээд байгаа. Харин хадмаста юу яач вэ? Тэр ханхуу болох ч хүмүүс тий ингээд нөгөө хулганаа би заавал авч орно шүү. Энийг тэнэг яваатаа суулгах хэрэгтэй та. Манай хулган ядахнаа лав барьж шүү. Угаасаа хоёулынгийнх нь ярих мэдлийн хүү юм чи. Ядуу үнтэй суулгач. Тэнэг яваатаа суулгах. Тэгэл тэнэг Иван нөгөө нэг Элбэц 6 За Америк үлгэрийг Орос үлгэртэй холихгүй байгаа шүү. Хулганыг нь алчаач те номоо минь гэж юм бүр арга зааж өгч юм чамд. Муураа явууч. Муур байгаа ш. Газ. Үгүй газ шүү. Люцифер. Люцифер явууч. Люцифер байгаа. Йоо одоо хүн хийж өгчээч нэг юм бодож байна. Канал Люцифер бол хизээч хулганд барих амт биш шүү. Муурыг чи хоёулаа игнэнд илсүүлчих. Үгүй манай Люцифер бол амар зүг шүү. Канал Люциферөө сэрэлтүүлнэ. Ой тийш ингэж нэг ярих юм бол надад байгаа. Зүгээр ингээл үсэн сэгсэгээл. Йоо номоо анжааг номоо өөртөө л алаад байгаа болтой гэдэг. Харин яг тэгээд байна. Би ч бөкс рүү н ороод гисэн бүр. Таахгүй хамгийн. Би ороод гисэн шүү дээ. Сүултээ гэрлээ үү тийм шүү. Яа энэ хадаа байж хөгшөр үстэй. Ороолохгүй яаж ороолохгүй лээ. Хой. Нөгөө нэг юу дээ хонжиг гэг дээр нөгөө нэг хомсайхан засаар зүү хийдэж шүү. Тэгж зүү хий. Тэгж хамлнаа. Илүү хурц яа гоё. Гэхдээ энэ чи яаш ингээд гар нь ингээд нөгөө нэг ажил хийх чадваргүй болчих штэ. Тэгээ та хоёр яах вэ? Тэгээ хийгэн шүү. Гэхдээ нөгөө нэг бабити бубити дүүх гэдэг 3 авгаа байгаа штэ. Ганцхан л авгаа. Ганц ч үү. За тэр ганцыг чинь авчиж хагаад нөгөө нэг юуных нь оронд гой болохыг болиулчих юм уу? Үгүй ээ, угаасаа төрөлхөөс гоё шүү. Морных нь оронд юу яачих юм? Нөө хулууных нь оронд энэгээр өөрөөр сүхт хэрэг хэлгэж. За байж гараа хамтран ажиллаж ярьсны дараа өргөжлүүлээ. Тэгээд миний энэ ухааныг үү? Эзэнгүү сүхт хэрэг ганцаараа яваад явах вэ? Охноос уддаг юм байгаа үстэй энэ. Би бас агуу хөлт номин гэж охин байгаа. Санаа мангар өгч яд суухгүй тэгээд мангар ном. Би суун. Матруултай мангар ном. За Би намайг үнэс час гэж байгаа чинь матралтай мангар намаа гэж байгаа.
Намаа хайхгүй те. Юугаа гуцаад байгаа юм. Йоо. За Муурд авчих шүү. Улаанбаатар хотод 17 цаг 42 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран арилгагчаар Ариг банк 5 тэрбум хүртэлх бараа татаа авах барьцаагүй зээлийг олгож эхэллээ гэдэг Ариг банк хамтран ажиллаж байгаа. За намаа нэрээрээ. За 2025 оныг худалдааны салбарыг дэмжих жил болгон зарласан юм байна Ариг банк өөрөө. За. За энэ жилийнхаа тэгээд хүрээнд бараа татаа авах барьцаагүй зээлийг сүлжээ дэлгүүрийн ханган нийлүүлэгчдэд зориулан олгож байгаа юм байна. Тэгэхээр энэ хүү зээл нь харилцагч таны эргэлтийн хөрөнгийн санхүүжилтийг хамгийн таатай нөхцлөөр шийдэж өгснөөрөө онцлог буюу 5 тэрбум хүртэлх зээлийг ямар ч үл хөдлөх хөрөнгийн барьцаагүйгээр хурдшуулахаа олгож байгаа. 5 тэрбумын зээлийг авахын тулд ингээд 5 сар болно гэж бодож байгаа бол үгүй. 2-5 хоногийн дотор зээлийн чинь ингээд шийдвэрлэж байна. Тэгээд энэ зээл чинь өөрөө 12-оос 24 сарын ийм урт хугацаатай зээл байхгүй. Тэгээд хэн төгнө гэж бодож байна. Бараа нийлүүлдэг хүмүүс гэсэн шүү дээ. Одоо номын төл. Тэгэхээр одоо юу Яг үнэ. Одоо жишээлбэл эргэлтийн хөрөнгөчд юм байл шүү дээ. Жог удаан зарагддаг бараатай хүн бол тий. Тэгэхээр номын сүлжээ дэлгүүр одоо эднийхтэй ингээ гэрээ байгуулсан учраас номингийн харилцагчтай одоо жишээлбэл тийм үү. Ерөөсөө энэ хүү зээл нээлттэй байгаа гэсэн үг байна шүү дээ тий. Тэгэхээр бусад худалдааны салбарын бизнес эрхлэгчид гэсэн Ариг банктаас холбогдоорой. Тэгэхээр ганцхан Улаанбаатар биш бас Эрдэнэт дарханд байгаа Өө номин ч бүр Монгол улс орон даяар хийж байгаа шүү дээ тий. Тэгээ энэ зээлийг бол Эрдэнэт дарханд байгаа бас бизнес эрхлэгчид авч болох юм байна шүү дээ тий. Болно. Тэгээд нүг одоо ийм газар одоо юу яахгүй гэж штэ тий. Хөрөнгө нотлохгүй гэдэг чинь штэ тий. Юу дүүлээ? Барьцаагүй гэж штэ. Тэгэхээр би одоо жишээлбэл өөрийн гэсэн дэлгүүргүй зүү тэр дэлгүүрээ түрээсэлдэг байсан ч болох юм байна зүг үү? Одоо чи чинь одоо бараа нийлүүлэх тэгэхээр чи номинд бараагаа өгөөд номингоор чиний бараа зарагдаад номин чамд мөнгө ч өгөх байхгүй юу? Ойлгож байна уу? За окей. Тэгэхээр чи одоо ингээд номинтой хэдэн жил чи ажилласан байдیں۔ Тэгэнгүүтээ ингээд тэнд чиний бараа чинь номин дотор номингоор зарагдаад байна штэ. Өөрөө номин гэдэг нэртэйс наад чи ууг нь хизээ хойно. Одоо яг Матар өлтөө мангар номин. За. би ойлч шүү. Энийг төл би яг ойлголаа. Би нөө ингэж бодоод байхгүй юу? Би өөрөө бизнес эрхэлдэг тусдаа дэлгүүртэй. Тэгээ би өөрийнхөө дэлгүүрийн нөө бүтээтгүүнийг ингэж одоо илүү олон болгохын тулд эндээс зээл авч болох юм гэж бодоодсэн байхгүй юу? Одоо чи жишээлбэл нь штэ тий. Одоо нэг асуухгүй юу? Асуу утасны дугаарыг нь хэлээ. 10 техник гэдэг утаснаас асуугаараа за нэмэ 10 техник 24 цагийн турш ажиллаж байгаа. Тэгээд Ариг банкаас салахгүй хэрэгчид бас Facebook руу н орж болно. Ингээд нэвтрүүлгийн хамтран арилгагчаар Ариг банк 5 тэрбум хүртэлх бараа татаа авах барьцаагүй зээлийг олгож эхэллээ гэдэг Ариг банк хамтран ажиллаж байна. Баярлалаа. За үнсгэлжин үргэлжилсээр за дараагийн асуултаа Анжи дээр байсан. За Анжи чи энэ удаа штэ те юутай болж байгаа юм бэлээ шүү. Найз өвгөнтэй болж байгаа юм бэлээ шүү заяа. За шинэ найз өвгөнтэй болноо. Гэтэ тэр өвгөн чинь үнсгэлжин сонирхоод байвал яах вэ? Өвгөн ч бас дайчгүй өвгөн байж л те гинэ. Хүүш наадхыгаа гөвшөөдөг л гэр би ястаа нэ. Бож наадах чи ястаа өвгөнд ордоггүй хөөх юм байна. Сонирхоод авч чинь юу яриад байгаа юм бэ? Танаа өвгөн чинь үнсгэлжин сонирхоод байна. Яадгийн тэгэл. Чил да Ажил балбаж л байгаа юм. Хаашаа зүлэх гэж. Би өстө яг тэр тэгэл Дахиад жаргачлаа. өвгөн өвшөөлөхгүй худал. Өвгөө балбууж гашраах гэдэг байгаа байхгүй юу? Балбахгүй заяа. Балбж байгаа юм шиг өрөөлөө аваад орчин. Гэхдээ тэгээ манай өвгөн үнэр танаар гэж най байхгүй. Чи балбана гэдгийг яг юу гэж ойлгоод байгаа? Зодгийн гээд байгаа юм шүү. Үгүй. Матралтай мангар нэ. Үнэр танаар гэж най байхгүй. Халдварт өвчтэй. Би албаар тэрийг балбуулах гэж тэр өвгөнтэй явж байгаа. Халдварт өвчтэй. Би өөрөө ерөөсөө нэг ч ойртайгүй. Би зүгээр энийг дарах гэж тэр өвгөнийг бүгд төлж авч ирсэн. Тэгэнгүүт материалтай мангар хөлгөөж ирсэн. Ээжээ энэ хоёр яаж байгаа юм? Чи хоош тэнэгтэй үсгэлжингийн өмдөр ороод өрсөчих юм. Энэ юу дуурайд байгаа ээжээ? Энэ танаа найз өвөө энэ үнсгэлжин яагаад байгаа? Би үзье гэдэг. Энэ яг орно. Энэ яг орно. Энэ юу дуурайд байгаа? Энэ яг урдуур дайрлаа. Яг орно. Хүн орлох гээд хөс төгөлөд халдварт өвчтэй амар муухай үнэртэй өвгөн авчичаад байгаа чинь. Юу наваг. Йоо Би ялцсан. өөрийгөө эмгэн гэдгээ мартсан Анжи.
Яа, станер айгу хэцүү юм аа нэрэ. Тэгээд Манай охин бүтэхгүй урд дайрах нэ. гү би дайхгүй. За Тэгээд болж. гараад ирэхээр нь хоёлаа цөлчий. Бүр Би өстө орхоос өмнө өстө нэг материалтай багар номид балбах гэж ямар гоё байдаг яриад өгч чинь. Нөгөө тэнэг нэстэ. Ихсаа яар. Оо эхлээд намайг баталчих. Манайха Эрдэнэт сандаа нэгэнд өг цаг ирсэн. За, таны бодлоор энэ нэвтрүүлгийг хинэн илүү сонирхолтой болгож чадсан бэ? Нэгтэн зориггүй гэрлээ, хоёрт нь зоригт номой, гуравт нь үзэсгэлэнт мөгийн, дөрөвт нь үзээрийн аанж гэсэн. За, номойгийн саналаа өгье. Тэр зөрчилгийг материалтай багар ном гэж байгаа. энэ яг үзээрийн мөөгийн бодлого угаасаа. Би өөртөө өгтөө. Ичээч. Би бас хичээлээ наач. Би бүр өвгөн худалдаж аваад. Хичээл зүтгэдэг яа гэхгүй. За би мөөгээд өгнө. Мөөгийн бол та үнэхээр дарагдахгүй юм байна. Мөөгийн дөхөө. Би өөртөө өгдөө. Би одомжлаа дагнаа. За санд асуулгын дүн гарсан. Яг одоо манай лайвыг 622 хүн үзэж байна. За санд асуулганд нийт хэдэн хүн оролцсон нь харагдахгүй байна. За би ч та яагаад харагдахгүй юм бол энэ чинь угаасаа л харагдахгүй юм байна. Санд асуулганд хэдэн хүн оролцсон нь харагдахгүй байна. За ингэсэн байна. Таны бодлоор энэ нэвтрүүлгийг хэн нь илүү сонирхолтой болгож чадсан бэ? Нэгдэн зориггүй гэрлээ дээр 80 хүн буюу 22% сандаа өгсөн байна. Зоригт номой дээр 79 хүн буюу бас 22. Хоёулаа нэг хүний зөрүүтэй мөртлөө адилхан 22% шүү заяа. За үзэсгэлэнт мөөгийн дээр бид хоёрын саналыг нэмээд өөрийнх нь 3 санал нэмэгдээд 253 хүн буюу 41%. Тэр ойлгомжтой. За үзээрийн аанжи дээр өөрийнхөө саналыг нэмээд 54 хүн буюу 15%. Ваа мэнэ гэж. Тэр худалдаач айгүй зүв байсан Тийм шүү. Одоо ямар жаргал байгаагүй шүү. Бактериологийн зэвсэг штэ тэгж. За ингээд 253 хүний санал авч 41%-аар үнэмлэхгүй ялалтайгоос мөөгийн баяр үргээ. Би бүр харахаас өөр бүр. Зүгээр гэмгүй. Угаас тийм байсан. За нүрээд 2025 оны 4-р сарын 16-ны 5 гарагийн Яна нэвтрүүлэг радион 3-р студиэс хөгжилтэй хөнгөн байцгааг сүрэтээр шууд хүрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар UBS хоолойцсон уу хүргээд үгийг сүрэтээр за мөн Ариг банк 5 тэрбум хүртэлх бараа татаа авах барьцаагүй зээлийг олгож эхэллээ гэдэг Ариг банк хамтран ажиллаж байгаа баярлалаа. Нэвтрүүлгийн монголчуудын амжилт радио 88.3